Амори автобус яг 1-р үйлгээр явуулах зорилгоор Ивнэг Хязгаарлалтын Түмбийг их тайвны өргөнчлөнд Сапорогийн аюулгүйн төргөс офицеруудын ордон хүртэлх замуудад нийслэлийн төсөөс сөрлөсөн бол мөн мянганы сорилтын сангийн төслөөр баг болон их тайв доторх замуудад замтэрийн осол хэрэгээс урьдчилан сэргийлэх зорилгоор байрлуулсан. Гэтэл дээрх замын хөдөлгөөнд оролцож байгаа зарим жолооч нар эвдэх дайрах зэрэг бүдүүлэг аварийг ихээр гаргаж эхэлжээ. Тиймээс багтан зөрчил гаргасан жолоочийг замын хөдөлгөөний тухай хуулийн 25-5 заасны дагуу торгох буюу тээврийн хэрэгсэл жолоодох эрхийг хасах хүртэл арга хэмжээ авч байна.